Саруулын найз залуу. Саруул найз залуугаа жоохон нуугаад идэг. Гэхдээ би та нарт энэ удаа харуулчихъя за юу. Хай. Энэ самтлаг байна. За, ингээд эхэллээ. Юу эхэлж байгааг сайн мэдэхгүй байна. Эхэлж байна юу ч гэсэн. <laughs> Аюултай юм биш байгаас л гэж чинь. Гэхдээ ингээ орчноо харахаар Нэг аймар юм аймар юм байхгүй. Жоохон тайван байгаа болохоор бид байсан тайван л. Nice. За, Гар утсаа. Яг ч байлээ. Миний утасны ямар логикийг мэдэх юм шиг за мэн. Юу яах гээд байгаа юм бэ? Энэ шууд миний private руу орчих юм. За, энэ Саруулын private account харагдаж байна. Энэ бол таалай талуу нэртэй. Энэ дээр 1400 посттой, 92 followersтай. Тэгээд хүмүүс follow request явуулахаар Авдаггүй. Саруулын найз залуу. Саруул найз залуугаа жоохон нуугаад идэг. Гэхдээ би та нарт энэ удаа харуулчихъя за юу. Гитар тоглодог гэсэн цаанаас нь бас тоглоод байсан. Цаанаас нь юу клипний зураг гэхгүй удахгүй гарах болохоор тэгээд гарахаар нь үзээрэй, яг худлаа ирчихсэн. Цаанаас нь камерамен гараад ирлээ. Чи юм нотой л юм олмоор юм. Би ерөөсөө ингэж ухаж байгаагүй болохоор яг зүгээр мэддэг мөртлөө ингээ хүний утсыг хамаагүй ухаж болохгүй шүү дээ. Одоо л гот яг ухах зөвшөөрөл нь болохоор би яг юм нотой юм үзмээр юм хэрвээ нэг тийм. Буруу юм ларч шиг боллоо. Үгүй, энэ юм байхгүй секси гэх үү гэд энэ чинь зүгээр 168-ын дуу байхгүй юу? Чи энийг өөрөө наана тайлбарласан гэж найдаа. Би бол амар хэлж чадахгүй байна тэгээд. Юу аймар хүний чат шууд ингэж болохгүй сте. Ямар дуу сонсдгийг орж үзэх үү? Баахан 168 л байгаа даа. Аа, би чи та энэ юу гэнэ? Хей, саяны чат мессежний чи дуу чи энэ байхгүй юу? Аа, за уучлаарай. Би айгу буруу ойлгосон байна түрүү. Энэ дууны нэр байсан юм биш үү? Энэ мессежээр секси идэхүүгээ явуулсан юм би гайхаадсан чи ёо. Зарч тий. Бурхан минь SoundCloud ороод ойлголоо шүү дээ. Би чи биш үү дээ, арайч дээ. За, my turn. <laughs> За, хүн амьтны утсыг ашиглах юм чинь ариутгач тий. Ёо, ямар аймар миний утсыг ярьчаад байгаа юм. За баярлалаа. Юу энэ миний харж штэ. Миний өөр харж байгаагүй зураг байна. Та нар ийм зураг харж ирсэн юм. Яана постлох хийсэн зураг мургийг харуулад байгаа юм. Хүүшээ яа Хүний Nice. Энэ одоо надгүйгээр энэ дөрөв зураг авахулсан байгаа шиг. Энэ өдөр Саруул өөрөө байгаагүй байхгүй. Тэгээ би Саруул ажилдаа илүү яалаа би ямарсыг хэлсэн чинь. Чат руу нь орж болох юм уу? Шүү дээ. Болтохтой чаталсан байна, надтай чаталсан байна. Энэ чинь ямар олон хүмүүстэй чаталдаг, ядамтай бэстэй гэдгийг та нар мэдэх үү? Гэхдээ нэг залуутай чатлаад байгаа гэж мэдрэмж төрж юм. Тэр залууг нь хэдүүлээ олох уу? Худлаа юм. Юугээс тэрийгээ тэгэл мессеж чи устдахгүй байж ахад. Search ийн үзье та тий. Хөвсгөл аймаг. Оо, бид хоёр нэрээ бүр өчигдөр уг нь явах гэсэн байхгүй юу? Даанч явж чадаагүй, ажилдаа болоод. Би өөрөөс ингээ далай малай гол ус алин дээр нь ч очиж үзэж байгаагүй болохоор ингээ монголоор ингээд аялъя гэдгийгсэн чи ерөөсөө байхгүй. Миний close friend-д энэ байдаг байхгүй юу? Уг нь энэ нөгөө public дээр нь тэгсэн чинь энийг close ерөөсөө надад харагдахгүй болсон. Би тэгээ close-ээс нь хасагдчихээ л гэж бодоод тэрийг нь орж хараад би тэрийг л орж харъя гэж бодож ирсэн. Яа. Байдгүй юм байна. Яагаад хассан санахгүй байна. Ганц нэвтрүүлгээс болоод ингээд хамтлагийн хоёрыг муудалцуулчих болохгүй сте. Гэхдээ одоо гарч ирээд аймар уурлах хаа. Нүд зураг байдгүй юм бах та тийм. Йоо, ингээ явах тусам яг нүд гарч ирэх юм шиг санагдаад байгаа юм. Nice, баярлалаа энэ сайхны уцайлаа. Close-ээс хасагдсан байна. Найзгүй боллоо. Нэвтрүүлэг дээр. Тэр чинь яг ингээд би яг үндэ юу болсон санахгүй байгаа байхгүй. Би нэг юм ууцсан байсан. Бид хоёр гэхдээ яахгүй л дээ. Хамтлаг мамтлагаа тарлаа марлаа энэ тэнэг мохон гэж бодохгүй дээ. Зүгээр л найзалгаа байсан. Бид хоёр хамт одоо гадуур явахаа болно. Бид хоёр болцохоо болно. Шууд уу. 50 гигагаа 50 гига гигагаа надаа өгөх юм бол яах вэ? За за 50 гига юу? Дуустал нь үзсэнд баярлалаа. Бид хоёр тэгээд дараа дараагийн Unitel-ийн контентууд дээр харагдах байх тий. Тийм. Юу болвол бид хоёр юун дээр гарч ирнэ? Та нар тэрийг сайн бодоорой. Яг юу болоод юун дээр юун дээр байх учраас болоосай, карантин битгий болоосай. Түр баяртай. Bye.